За тэгээ сайн сон үзэгчтэй, за өнөөдөр хөтөллөө Bobby Playtime Chapter 2-ын Part 2-ыг эхлүүлчихсэн. За тэгээд сүүлд болохоор ямар ч юм ингээд дууссан. За энэ тасгамх та. За айс шиш орцгоё. Та хөөхт хөдөө үе. Юу гэж шүү? Үй. Аа тийм шүү. За нэг хонглоор явж байна. Хонглоор явж байна. Йоо. Нэг юм хөөгд нөөй. Зүгээр дугуй яв. Оо. За, юу нэр гар дэрүү. За, энийг энэ динозавр уу? Нөгөө юу ишт? Оо, юу л юм аа. Шаасэр. Биш. Йоо, юу илээ? Нөгөө покемонд, покемоны нөгөө нэг чайрасар таа, тийш чайрасар. Бар тэр юм шиг ааш тий. За. Ой, муурнас цочих гэж сайн өгөхгүй яа. За, ийшээ гар. Гарья ой. Гарья. Яа тийм биш та. Юу засчих вэ? За, энэ шин. Оо, за. Гэл цараа, гэл цараа, гэл цараа. Цахилгаарлах сумны цахилгаан арилжт юм байлээ шүү новш гэж. Оо. О е. Анца. Май. А татнас тээ. Би хамтрах юм уу? Гэхдээ чи тагласан юм аа. Wait, capacity reached гэнэ. Одоо ингэх юм уу маа? Аа за. What? What? Үсэ би өшөр биш өөр ийш гарах юм. Үсэ би юу хчих вэ? What the fuck? Монголоор ярьдаг юм яа. Анза. Би өөрөө зурх хэстэй байсан юм штий. Сайн жин хитрээ тэгээд холдуулчих өөрөө гарч ирэх хэстэй байсан юм штий. Аа. Оо. Уй. За. За эдэрч яхав. Йоо тийм асаад байна. За болилт байлээ үл амар ийг юм. Йоо юу дуртай юм бэ? Гарч явахсан болохгүй юм. За уус ийш явах юм байна. Уус дээш бүр ивгүй юм байна. Эй, юу дуртай нөө? Миний ахстай. За ийш авчих хэрэгтэй юм лээ. За түүний нэг гэс. Гэс хичлээ та. Май. Уй. Аа, за. Уй тий буучлахгүй юм шивч. Аа за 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 шивч. Юу энэ чи яаж буух юм бэ? Би надад бүр амар brave дурт. Brave заяа, амар brave. Ингэн заяа. Ингэнгүүтээ ингэснэ. Тэгээд ингэснэ. Аа. Тэг чи ингэж тийш гардаг төс заавал. Ма. Харж гин үү? Ингээс тоххой. За. Йоо. Юу нүтэ тагаа мэ? Тэр нара. Нэг нүтэ тэн тээ. What the fuck? Йоо. Йоо, өдөж байгаа юм шиг тээ. За би төчмөрг байна. Төчмөрг байна. За, за энэ дэше гарцгаая. Дэше гарцгаая. Юу цусч болцсон юм бэ? Юу юм бэ? Ийш орох хэстэй юм бэ? Болохгүй. Энэ холдох хэстэй юм. За, маш. Маа, за одоо орё. Йоо, за.
Юу нэр? Аа нөгөө нэг юу гацчихсан юм шиг. Аа за. Буцаа гарч ирж байгаа юм тий. Энэ нөгөө аалзыд орно шүү. За. Энэ цус мус болсон байна. Тэн дээшээ гарахаас та. Аа. Аа ее. За энд юу байна? Grab pack store гэнэ. Аа, уцаа орч. Үнэрэ. Үнэрэ. Түл гарч дүй. Уу. Үн цэгэр гарч байна уу? Би авч болох уу? За бэллээ. Ус 3 гар болон ч үстэй. Оо вау. Ямар нэг сэвтэй газар яа. Догор шарамарт бай. Йоо. Хаал наг. Йоо. Хаал нагчлаа. Welcome to Wacka Wagi. За Wacka Wagi. This advanced test is designed to assess the extent of your reactionary abilities. A dual palm grab pack will be provided to you for this test. Around you are 18 sizable holes. An adorable Huggy Wuggy toy could appear out of any one of these holes. If one comes out, hit it with your grab pack. Answer. That's all. Good luck. Yo, ямар хэцүү юм те. Йоо, за, үгүй би. Би strings attached to them so they could be pulled back when they got too close to the children. Би бэлэн биш байна. Have fun. За. Fuck, fuck. Хуй. Хуй хаана юм бэ? Хуй. Энэ шүү дээ. Йоо, what the fuck? Би зөв сая бүр ингэж дараалт нэс үе, дараалт нэс үе. Тэг дуустал нэс үе. Би бүр дараал лсэн, дуустал нэс үе. Йоо, бүсүүл бүр мангар олон гарч ирээд ёо бүр. Йоо, салганж штэ, байж гараа. Йоо. Үү. За одоо. Воу! Одоо би аалан зөө. Тэр нь юуж харагдахгүй нэрэ? Тэр. Хаасах хэрэгтэй юм болов уу? Йоо. Йоо. Чи хүн зовоод чич. За. За дахиад нэг код өгсөн шүү. 3-ыг авсан 2-ыг авсан. За одоо ганцхан тоглоом үлдсэн зэ. Тэ хоц. Хүний зовлонгоор жаргал хийгдэх юм.
Оо нуу цигэр гарч шв. Нэг авъя л та. Цигэр гараа авъя. Цигэр гараа санаж шв. Гэтэ ногоон гоё л та цэглэх юм бэлхэн те. Дэм солихгүй. За ер нь энэ нэр тоглол өч та те. Энэ нэр тоглол ласыг орондоо энэ нэр гартаа. За. За энд юу байна? За мэдхгүй. Уй. За нэш давирах юм хайшин. Гүцтэй. Яаж авирах юм бэ тийшээ? Тэр what the fuck? Ким шүү дээ. Энэ шараар нэх юм шүү. Аа тийм л шүү дээ. Аа тийм л шүү дээ. Оо нөгөө нэг нара. Вау. Picked up kissy missy гэнэ. Аа kissy missy гэж байгаа гэдэг те. Уй, дүүхсүү гин тий бод яах юм. Аа за. Оо. Ой, бич та. Йоо, за. За гарсан шүү. Ма. Мор. Зэмийн сонсоод ах хүсэл алга явь. Гэлс явь. Юу байна? Ноо галт хэрэгний зам амх шүүх юм. Тэс ийшээ гарах болоог юм байна. Бич та. За баярлалаа. За ийшээ юу байна? Power the future гинэ. Аа нэг сурчлага явж ийн гэхгүй. Тэгээд enter гинэ. За ус ийш орохгүй. Ус би яаж ч орохгүй. Йоо юу? Уй. Уй. Хаги ваги биш сая. Харсна. Тэр. Ямар навшоо яж байгаа. Дахиа хөөхт үтэй үү. О хүүр гэж. Энэ киси миси шүү дээ. Ягаан гэдэг. Үтгсэн яадаг л шүү. Тэсээ байхгүй болчлоо. Йоо, байхгүй болсон байна. Аа, энэ тийш явцсан. Хайц чиний ямар хурдан цөлөг вэ? Хайц чуу байхгүй болсах юм. Юу ч одоо энэ хонгилоо цутгах хэрэгтэй юм ааши. Хүү. Аа, за зүг ингэ явах юм л явах юм шиг. Йоо ёо. Онцо. За энэ зөөх юм шүү дээ. Эсэ зөөх юм ааши. Тэ би хаанаас гараад ирж байгаа юм? Мөр ямар ч юм гэлээ. Тэ энийг ч одоо болохгүй аах. Оо. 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 Оо, за за за. Аа. That's what I'm saying. Иште яг юу болоод байгаа? Бас л татсан заяо. За одоо өөрчөн. За энэ хэсгээс баг юм хийхгүй заяа. За энэ хэсгээс ийшээ орохгүй заяа. За дээшээ гарах арга хэвэл олно. Тас гарахын тулд ямар юм тийч ч дээ. Наймаар тарих шаардлагатай шаардлагатай байна. Тингэн зэр. Гүтээ. Опши. Fuck. Ханца. Май. Yeah, bro. Yeah, bro. Let's fucking go. Наш. Цинхэр юу авчлаа? Май. Таны үдцгээ. Юу гэж ин тейпэн дээр юу гарч ирж байгааг үдцгээ.
Ажилт нь юм уу? What the fuck? So, Marcus. Paris realized that he left me bloody wallet in the cafeteria. Уг нь ойлгохдохгүй юм. I'm running through the lobby. And that's when I see it. A mop handle lodged under the innovation wing gate. Along with a thousand legs. Marcus, you're losing me. На юу гэж яриад байна л та. Look, it was not monsters. Now come on, get out of my sight. Actually, grab me a coffee, will you? Actually, never mind. Get out of my sight. Яа, зарим хэсэг нь ойлгохгүй ерөөсөө. Үг нь ойлгохдохгүй юм шинэ. Тэр сүүч ойлгохгүй. Ямар ч сан тэр юуг л яриад байгаа чинь бид нар те мангас шиш тоглоом мэд юм аа гэдэг. Маргалт заргалт ам яа да. За. Авчирсан шүү. Бид нар чадсан. Дош мөрүүлэх юм одоо за. Энэ мод шүү мөрөнөстэй одоо. За. Оо вау. Түс. Яа, найс. Би дагаал боо да. Хүн дош онцгүй. Би зүгээр модыг эвдлэх гэж дагаж хамт явсан байв л яах вэ гэхгүй. What the fuck is you юу ирчихв? За. Энташ л унахгүй. Би тийм тэнэг юм биш. За зомлоц ороо байхгүй байна. За онцгая. За сайн байна уу? За болцлоо шьт. Энд юм байгаагүй те. Сайн дэр галт хэрэглэн унах хэрэгтэй юм болов уу? Би гараад ирхэн. Гарч ирхэн. Хүй. Маа. Bye. Ready for the final game, statues. Follow mommy down the stairs one last time. I hope you had a fun day at the game station. See you next time. За, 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 за. Йоо, за одоо ийш арах юм байна. Statues гэнэ. Йоо, хүн дарамтлаад тах юм. А, ингэж онгод юм шүү дээ. What the fuck you mean? Аа, хойд ингэ татах хэрэгтэй байсан юм байна хөөе. Яа, ямар тэний юм бэ? За, ингээл орох юм байна л да. Би дутуу татчих очих заа яах. Аа, тийм байлгүй дээ. За, ийшэл орох үү гэдэгтэй. За, энд юу байна? Юу ч одоо яах юм? Маа. Энэ хин бэ асуу. Йоо за гарцсан шүү. Ямар дарамттай байна. За ингэн зөөё. Инглээ. Юу сүнтэй өтэй яах юм? Тэр нэр болохгүй хаа. А ёо юу вэ? Зүр зүр тэглэ болгоноос би яага болохгүй юм болоо гэж. Ёо ямар тэнэг юм. Нэг юм дуурах юм. What? What guys? Энэ юу гэнэ? За. Welcome to statues. Statues. This advanced obstacle course is designed to test your physical endurance and strength. За. The rules are simple. The lights will turn off. You can move through the obstacle course at this time. За. However, when the lights turn on, you can look around but cannot move. Squid Game.
you may move again once the lights turn back on. The lovable PJ Pugapillar will follow you. If PJ reaches you, your test is over. That's all. Good luck. Ёй. За ийш явах юм хайши. Юусын бэ тээ. What's the time? Play time. Ийм play time гэж юу гэсэн юм? Цаадах юм тий. Оо. Оо. Йоо за. Йоо. Йоо нэр. Ёо, энэ яаж явах хэв том би. Амар удаан юм биш тийм ч. Хүүхи нар. Чи амжихгүй юм биш үү? Хүүхи. Ши. Хүүхи. Баригдлаа шүү. Йоо, хаагур яат нэ би тэрс. Йоо! Йоо, төчих гэж, төчих гэж. Йоо, идэс сэргэж штэ. Воо, за. Одоо гаалн цай. Түлээ. Түлээ одоо гаалн цай. Эхнээсээ эхлэх юмгүй үстэй. Аа, цаа. Эхнээсээ эхэлж гин өөй. Чи хөдөлцөө. Би за хаард нуур хөдөлцөө. Уй. Хөдөлцөө. Бис яас юуга хардггүй нас вэ? Йоо. Е. Е. Барих хэстэм үү хааш? Пёт яах хэстэй? Хуй. Аа. Шоо. Гэрэл тондорцоогоор хөтөх юм ааши. Йоо, би чекпоинт алдчихлаа. Биш чекпоинт. Йоо, би прогресс алдчихлаа. Үгүй би амар хол явсан шүү дээ. Яа тийм дали болчихв. Тэр. Үглээ захын дугаа чи. Come back to me, солиор.
Одоо яах хэв? Хөө гэлцаар үү. Аа. Анцаа. За. Оо ард ирсэн нэраа. Water treatment. What is this, ой? Үсгэн яа гэсэн үг юм? Яа, толгой гашил чинь. Одоо болох юм биш. Аа, ее. Ишээс орох хэв машин. За, ийшээ нь орох юм шиг үнтэй. За. Ма. Яо. Гэт тоога тоглосон юм аа. Бутад яах хэв юм? Энэ доош явд, энэ дээш явд юм уу? За. What? Мунера зүг мөг өөрчлөлт юм хаашин. Үс инкс юм уу? Ням навшин болоод нөөй. О. Тот яах юм? Хөнгөл мөнгөлөр гарах юм уу? What? Паркур. Энэс паркур чат. Энэ таахгүй юм тий. Та буух юм уу? Нүдлээс тоттой. Аа, энэ юу л вэ штэ. Нөгөө авсан тоглоом энд уншуулаад тэгэл. Тэгэл яах юм шүү. Аа. Би чи ойлгоод байна уу? Сэтгэдэж штэ уу би чи уу? Уцаа. Ажаа хэмстэй. Май. За одоо энэ иш орно гэсэн. За. Цан дотор юу байна? Юу байна guys? Сүртэй нэг яадах юм алах тий. За энэ хонглоорд явна л та ус. Үхий нь юу вэ? Бас юм дутуу үлдээж болохгүй юус. Бөгги. Энэ нөгөө нэг дээр гарддаг нөгөө нэг юу штэй гэхгүй юу. Хүй. Аа ёо гайхалтай штт. Энд хийгдэх юм байгаа юм уу юм? Энд яах юм? Аа за. Ма. Тэгснэ. Инглээ. Үнэр. Үнэр. Оца. Оо. О, вау. А энэ яах юм бэ жидтэй? Йоо амар хитсэн юм байна. Дэн ангаа тэ. Тэнгүү тэ. Хана. Хуш. Заавал эндээс гарч ирж ингэх хэв ч юм ааши. Инглээ. Яс энэ талаар гарч ирж хэв ч юм. Аа. Аа.
guys ой. Инкс та би яг баяр бодоцсох байхгүй. Инхийн байна да гэсэн яг инхгээ лээсэн мэл да. Сатай юу бас онгооч шуфтаа. Ёй. What the fuck? Би ч тэ ээж сутаад байгаа шьд. Биш ээж гш. Ёй. Надаа сүүлийн тоглоом тоглоно гэв нэ. Намаа ингэ читэлсэн булгаадс болохоор. За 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 за. Юу ч цутагс юм. Би хаагур яваад байгаа юм би. Жохон зүү тэ нэр. Өөрөө таачих хэвчтэй. Хүүш. Аа. Одоо хөөгдөх юм биш байг бол. Би хаагаар юу вэ гэж яваад байгаа. Би зүгээр хөөгч ингэж одоолгүй гээд байгаа шүү дээ. Хаа хаа хаачих чамаагүй. Зүү уу ингэж яг зүү. Ма тарлаа. Бүтэн дарс болохгүй байна. Оо! Онгоц шүү. Йоо, баригтаа сайж шүү. Хөө хөө гүстэнс. Аа. Fuck. Мото хөөгд байгаа юм шиг. Йоо, нам хөөгд юм. Хүүе. Би яах ёстой вэ? Энэ яагаад юм бэ? Амаа гацсараа аалзад хор юм. Ньор заав санд навшгүй. Зүү болчих уу сая. Нам хөөгөөг юм. Тэгсэн одоо явж болчих шиг байна. Навш нь болоод байна. Дот энтер гэнэ. За ийш орчлох юм. Биш. Оо нэр. Эмэр басч ийн үү. Миний юу юм бэ үү? What the fuck is that? Бичдэ. Ин дэмийн авч хийх юм шүү. Оо. Picked up гэр мэл одоо ийш юм шүү. Ясай туф гэдэг дугуй нь брэг гарт нов бами нөгөө нэг дуудчтэй туф туф. Яг тэр шиг дуулдар сая. Зодо болох юм шүү. Оо. Юу дүн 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 гэдэг. Овчта. О, энэ раа. О, pick up гэр гинүү. Биш pick up. Тэр та хаа нэх юм? Дист. О. Май. Аа. Бат ингэж явах хэрэгтэй. Би бол. Йоо, fuck you. Би хайчих юм.
Ии. Нуу аасан аасан тарнаа. Йоо, ямар хэцүү бэ. Тайван ч юм хийлгчихгүй маа. Я хаша явахстан да. Йоо. Йоо. Аа. Кью. Ой. Яхстай. А за. А, за, за, за. О. Дерсте. О, за. Болцно. Ой-ой. Ой-ой. Тим илүүт. Цэст нэг юм. Маа. Гарчихгүй шин. Ой-ой. Ямар галзуурц юм штэ. Уе. Ой. О гар нацсан. Йоо. Йоо, what the fuck? Йоо. Ингүүд таав авчих уу? Бас зэрэг аалт шиг юм. Йоо, ямар эмэр сэвэж хэсэг үс Сингапур. Гор уу. What the fuck? Йоо. Йоо, юу? Йоо, эсэ юу үтчих хэдүүлээ уу? Хүн хүний бүр тамалж алж байгаа биш хүнийг нэ аалцны тамалж алж байгаа биш л бүр боддоор үтчихлээ шүү дээ. Орцгой. What the fuck? Өнө game station нэр. Хэдүүлээ ёо итэр тэр алдсан шүү дээ ёо. Амар гоос дээ. Хэдүүлээ алдсан шүү дээ одоо юу дээ хардаа. Тоглох шаардлага байхгүй нэраа. Эй. За одоо хөдлөх хэрэгтэй маш. Окей, за let's go. Оца. Май. Press tab to weave the train code. За. И дараалал нэгсд юм хайши. What? Аа, за за за. Улаан шар, улаан цэнхэр. Улаан шар өнөө. Улаан цэнхэр. За тэгвүү те. Би ч та тэгэд одоо энэ тоог нь яаж хийх гэсэн үг юм. Аа. Ийм юм шүү дээ. А энэ дээр нь дарах байсан юм биш үү? 1 2. Оо, е. Тэ явлаа. Аа. Хийн татил та энэ яа болсон. Оо, явж гин үү? Йоо, эцэст нь галт хэрэг сууд чадлаа хэдүүлээ. I was so scared she put me back in that case. But you saved me. You are perfect. Too perfect to lose. I'm sorry. I can't let you leave. We've never met anyone like you.
амгалтаа байна л да. Чам шиг юм хүн дэтэж уулзах цаг үгүй нэ. Амар төгшөөрт болчихъя гэд. Хм, хөөгд нүгүй. Ий тэгэд дарыг л таа. Ансив спиц гэнэ. Аа. Тэгэд. Аа, би ингээд нэг тоорнолч байгаа юм штэ. Тэгэд зогсохгүй үзээд байгаа юм штэ. Яй. Анхалтцгүй. Йоо. Play care гэнэ үү? Тэрхи хурд яваад доошоо ирчээр яваад тэгээд хосолт орчлоо. Аа за за ингээд дуусчихж байгаа юм байна шүү. Ашгүй ари chapter 2-оо 2 part багтаагаад хичлээ. Гэтэ энэ part арай урттаж магадгүй тэгвэл би шууд шахаа дуусгах гэж бодсон. Тэгээд chapter 3 гэсэн байгаа. Тэгээд chapter 3-ыг бас хөдөлж аваа. Амар үн тэмлээ. Тэгээд үзэрээ гэж гуйж ийн. Тэгээд гоё тоглоом байна. Тэгэд бол надад бол амар таалагдчихээн. Энэ бол тийм юм аль яг үнийг хэлгээд Garden of Pain байнгээс бол хамаагүй илүү юм байна. Яг үнийг хэлгээд тэгээд гоё юм байна. Тэгээд chapter 3-ыг хэлэхийг хүсвэл like, subscribe дараарай. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Тэгээд түр баяртай. Тэгээд bye. Bye. I'm done.